За эхлээд нэг тодруулах зүйл байна. За манай өргөн хэрэглээний барааны жагсаалтанд яг ямар бараанууд байдаг вэ гэдгийг багцлж мэдээлэл өгөөч. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэвэл тэрэн дотор ер нь чихэртэй ундаанууд одоо Монгол улсын энэ хүнсний импорт ямар байр суурийг эзэлт юм бэ? Ямар шүү хэмжээтэй нийлүүлэгддэг? Хэдийн хэмжээний тоо ширхэгтэй борлуулалт явдаг вэ гэдэг мэдээлэл авах гэсэн. За яагаад гэвэл бид нар 2027 оноос эхлээд чихэртэй ундааны татварын асуудал татвар авдаг болох ч байгаа ийм хуультай болж байгаа Монгол улс. Тэгэхээр энэ татварын нөгөө том орлогууд байна л да. Одоо энэ номон дээр байгаа бидний нөгөө 5 төрлийн татвар дотор одоо бид нар нэг шинэ татвар нэмэгддэг болох нэ 2027 оноос онцгой албан татвар нь арх тамхи тэгээд нэмхэн чихэртэй ундаа гэдэг юм орж ирнэ. Тэгэхээр энэ төсвийн төсөөлөл орлогын тооцоололт дээр энэ тооцоолол хийгдсэн үү гэдгийг тодруулах гэсэн. За, их баярсаа хариулъя. За, инфляц бол үндэсний статистикийн хорооноос өргөн хэрэглээний хамгийн хэрэгжилж байгаа 430 бүтээгдэхүүн үйлчлэгээг ашиглаж тооцдог. Үний ерөнхий өөрчлөлтийг харуулдаг ийм харьцангуй үзүүлэлт байдаг. За, 4-р сарын байдлаар инфляц улсын хэмжээнд 10.1% байна гэсэн тооцоо гарсан. За, үүн дотроо хүнсний бүлэг энэ нийт 430 төрлийн бараа чинь 13 бүлэгт хуваагдаж байгаа. Энэ дотор хүнсний бүлэгийн өөрчлөлт хамгийн өндөр гарч байгаа. Бусад төрлийн барааны өөрчлөлт харьцангуй доктортой байгаа. За, энэ яг 430 дотор элсэн чихэр агуулмж бүхий хүнс гიშнээ байгаа талаар яг одоо би мэдэхгүй байна. Тэгээд би манайхан тодруулаад статистикаас аваад өгөхөөр хилцүүлэг явц дараа нь мэдээлээд өгчөө. Энэ талаар мэдээ танд өгье. За, ажлын хэсэг хариулъя. Дөрөвдүгээр микрофон. Санжаад орж дараа хариулъя. За, сангийн ам санжаад орж гишүүний асуултанд хариулъя. Тэгээ эх оны 1 сарын 1-ээс бол чихэрлэг ундаан дээр бол дотор ногтлохоор улсын хурлаар бол хууль баталсан байгаа. За, уг хуулийн хэрэгжилтийг хангалттай холбоотойгоор бол манайхаас бол Дэлхийн банкнаас бол одоо хамтран ажиллахаар бол хүсэлт өргүүлээд тэндээс бол одоо яг энэ хуулийг бол нэлээд амжилттай хэрэгжүүлж байгаа газруудад туршлага судалсан тийм нөгөө зөвлөхүүдийг урьж авчираад бол ажилуулж байгаа. За, үүнтэй холбоотойгоор бол бид нар бол бэлтгэл ажлаа бол хангаж байна. За, ер нь бол эх оны төсвүүдээр 154 тэрбум төгрөгийн нэмэлт орлогын үгээр орох болов гэсэн тооцооллыг бол бид энэ төсвийн хүрээний мэдээлэлд бол оруулаад явж байгаа. За, гэхдээ бол яг хэрэгжүүлэхдээ бол дахиад нариучлах зүйлүүд бол бас нэлээд юм билээ. Жишээ нь чихэртэй ундаа гэдэг дотор нөгөө чихэртэй сүү маань өөрөө орж ирэх үгүй. Энийг ундаа гэж тодорхойлгоо. Манад өөрөө ундаа гэдэг яг нэр төрлийн тодорхойлолтоо өөрөө юу гэж үзэх вэ гэдэг дээр бас дахиад явах юм билээ. Олон улсад бол 4 янзын категорид бол хувааж үзээд байлаа. Жишээ нь зүгээр ус байгаа. За, хариултаа дуусгач. Дуусгаа хариулчих. Чухал мэдээлэл өгч байна. За, тэгэхээр бол жишээ нь зүгээр цэвэр ус байгаад байдаг. Харахад бол ямар нэгэн өнгө удаггүй. Гэхдээ витаминтай ус гэсэн, эрүүл мэндийн нэмэлт гэсэн байдаг, вакус гэсэн байдаг жишээ нь тийм. Энийг бид нар бас цаашаага чихэртэй ундаанд оруулах уугүй юу гэдэг ийм зүйлүүд явах юм байна. За, үүнээсээ шалтгаалаад манай гайл дээр бол бараа бүртгэлийн ялгалтаа бол хийгээд за, үүнийхэн дагуу бол яг одоо импортер бол ногдуулах. За, дотоодын үйлдвэрлэлүүд дээр бол яг одоо тэр тухайн ундаан дээр нь одоо гарч байгаа тэр цоргон дээр нь одоо тоолоор тавих ийм байдлаар бол ажиллана гэсэн юм тооцдог. Баярлалаа. За, отгоны сарын чулуун гишүүн тодруулж асууя. За, баярлалаа. Тэгэхээр зөвхөн чихэртэй ундааны онцгой татвараас эх жилдээ 27 оноос хэрэгжлээ гэж бодоход 154 тэрбум төгрөгийн орлого төвлөрхнэ гэж ойлгож байна. Би зөв үү гэх гэдэг. За, энэ орлогыг хаашаа зарцуулах, ямар зарцуулалтаа байх төлөвөө гарсан уу? За, өнгөрсөн жил онцгой албан татвар арх тамхи болон босод нийлээд нийт татварын орлогын 3.8% байсан гэсэн ийм тоо байгаа. Тэгэхээр энэ тоон дээр энэ чихэртэй ундааны татвар хэр их нэмэгдлийг өсгөх, бий болгох вэ гэдгийг тайлбарлаж өгөөч. За, ажлын хэсэг хариулъя. 4-р микрофон. За, сангийн ам санжаад орж гишүүний асуултанд хариулъя. За, одоогийн байдлаар бол бид бол дотоодын нөгөө
үйлдвэрлэлүүдээс бол сая хавар бол мэдээлэл аваад за мөн нодлонгийн галийн мэдээлэлээс аваад үзэхэд бол импортоор буюу гаднаас орж ирж байгаа дээрээс л 33 тэрбум төгрөгийн татвар орж ирэхээр байна. А дотоодын үйлдвэрлэлүүд дээр бол нэг 121 тэрбум төгрөгийн нөлөөлөл байгаад ингээд нийлээд 154 тэрбум төгрөгийн нөлөөлөл байхаар байна гэж үзэж байгаа. За ерөн зөвөр нийт нэг онцгой албарын татврын хувьд бол бас нөгөө энэ олон улсад үүсэж байгаа геополитикийн нөхцөл байдалтай холбогдуулаад бас шатхуун дээр бид нар бол бас тодорхой хэмжээний орлого алдах за ийм зүйлүүд бас байж магадгүй гэж одоо галийн орлого дээр бол тооцоод байгаа. Тэгэхээр бол нийт нөгөө алж байгаа орлого дээр бол нөгөө талаар нөхөж орж ирж байгаа гэдэг байдлаар л харж байгаа. Тийм орлогыг бол тусгаалan бол энэ орлогыг бол яг тийм юм зарцуулна гэдэг. За Саран чулуун гишүүн нэмэлт асуулт. За баярлалаа. За яагаад би энийг тодруулж байгаа вэ гэхээр хэдийгээр одоо улсын төсөв төвлөрүүлэх орлогын хувьд бага дүнтэй ч гэсэн энэ бол маш чухал асуудал. Хэрвээ та бүхэн статистик харах юм бол архи тамхины татварын бодит өсөлт буурч байгаа. Монгол улс хэдийгээр бид нар архины гараацаа бууруулсан ч гэсэн өсөлт нь буураад байгаа. Энэ дээр ер нь бол бид нар цаашдаа ямар арга хэмжээ авах юм бэ гэдгийг би бас сайдын байр суурьд сонсомоор байгаа. За нөгөө талаасаа чихэртэй ундаг бууруулах нь чихэртэй ундааны татварыг нэмснээрээ чихэртэй ундаг бууруулснараа бид нар хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд бас чухал өөрчлөлтийг авчирна улс орон даяар. За гуравт нь одоо удахгүй хүүхдийн баяр болох ч гинэ. Хүүхдийн баярын бэлгэний тэр одоо багцан дотор байгаа бүх зүйл дандаа чихэртэй зүйл маш их байдаг. Энийг багасгах дээр ер нь одоо бүгд анхаарах хэрэгтэй гэдэг мессежийг бас бүх зорилгоор хэлж байгаамаа. Баярлалаа. За үгэлжлээ.